Хот суурин газрыг дахин хөгжүүлэх тухай хууль. Монгол улсын хэмжээнд хот суурин газрыг дахин төлөвлөж хөгжүүлэх, газрыг дахин зохион байгуулах ажил орхигдсноос хот суурин газруудад гэр хороолол төлөвлөлт зохицуултгүйгээр тэлж, ашиглалтын шаардлага хангаагүй барилга байгууламж барилгацсан хэсэг нэмэгдэж, иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхэн зөрчигдөж, нийтийн эдэлбэр газар, инженерийн бэлтгэл арга хэмжээ, нийгмийн болон инженерийн дэд бүтцийн үйлчилгээг иргэдэд тэгш хүргэхэд хүндрэл учирч байна. Эдгээр асуудлыг шийдвэрлэхийн тулд хот суурин газрыг дахин хөгжүүлэх тухай хуулийг 2015 онд баталсан. Хот суурин газрыг дахин хөгжүүлэх үйл ажиллагааны төрлүүд. Хот төлөвлөлтийн шаардлага хангахгүй барилгацсан хэсгийг дахин төлөвлөн барилгажуулах. Ашиглалтын шаардлага хангахгүй барилга байгууламжийг буулган шинээр барих. Гэр хорооллын газрыг дахин зохион байгуулах. Гэр хорооллын газрыг дахин төлөвлөн барилгажуулах. Нийтийн эдэлбэр газрыг дахин төлөвлөн байгуулах. Хот суурин газрыг дахин хөгжүүлэх үйл ажиллагааг хэрэгжүүлснээр Монгол улс дэлхийн жишг хөгжингүй орн болохоос гадна иргэдийн эрүүл аюулгүй таатай амьдрах орчинг бий болгоход бодит хувь нэмрээ оруулна. Ашиглалтын шаардлага хангахгүй барилга байгууламжийг буулган шинээр барих. За. Үй сайн уу? За юу вэ? Ажил сайн уу? Дахиад засвар хийх гэж байна уу? Үгүй харин тийм ээ. Энэ удаа доод айл руу ус салдаад бөө юм болсон. Үгүй тэгээ доод айлаа засах санаатай барилгын материал цуглуулаад явж байна. Танаа барьж удаа хэцүү дээ. Харин тийм. Даатгалаагүй юм. Юун даатгал вэ? Манайх шиг юм хуучин байранд чинь даатгал хамрагддаггүй юм шиг байлаа шүү дээ. Энэ байранд чинь манай эмээ өвөө амьдарч байсан шүү дээ. Үгүй хата тэгээ тэр чи ороод харах юм бол үндээ л амар хан тааз сангаас нь ус алдаад өвөл ямар хүүтэн гэж сана яста хэцүү байна. Яана одоо ингээд энэ байранд амьдраад ич болж байгаа юм. Үгүй хата харин тийм ээ. Өчтөр орц руу нарах юм бол орц нь ямар амар гэж санана. Шал малын цөмөрчгсөн, уц муц нь бүр энтэнд сар зайчсан, хизээ хаана юу болох болоо гэдэл. Үгүй аюулгүй 50 амьдрахад нэр үнэхээр хэцүү байна. 2011 онд орон сууцны хуульд нэмэлт өөрчлөлт орсноор ашиглалтын шаардлага хангахгүй нийтийн зориулалттай орон сууцны ойлголт хуулийн хүрээнд анхудаа бий болсон юм а. Энэхүү орон сууцнд иргэд амьдарснаар үндсэн хуулиар олгогдсон эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх нь зөрчигдсөөр байна. Гэсэн ч жил ирэх тусам ашиглалтын шаардлага хангахгүй эдгээр орон сууцны тоо нэмэгдсээр байна. Ашиглалтын шаардлага хангахгүй барилгыг хэрхэн тогтоох вэ? Сууц өмчлөгч иргэн хуулийн этгээд орон сууцны засвар ашиглалт үйлчилгээг хариуцсан болон бусад холбогдох байгууллагаас орон сууцны барилга нь ашиглалтын шаардлага хангаж буй эсхийг тогтоолгох санал хүсэлт өргөдлийг аймаг нийслэлийн засаг даргад гаргана. Нийслэлийн барилга хот байгуулалтын асуудал эрхэлсэн байгууллага нь орон сууцны барилгад дараах үзүүлэлтээр биет үзлэг хэмжилт хийн. Энэхүү үзлэгээр барилгын анхны төлөвлөлтийн судалгаа үзлэг хийсэн байдлаар хэв ажилтын үзлэг хэмжилт, зориулалтын өөрчлөлтийн үзлэг, материал, бүтээцийн бат бэхийн хэмжилт, шинжилгээ, барилгын болон инженерийн шугам сүлжээний физик илэгдлийн тооцоо, ашиглалтын хугацааны үнэлгээ хэмжилтийн дүн үндэслэн инженерийн хяналтын тооцоо, барилгын газар хөдлөлтөд төсвөрлөх чадварт үнэлгээ хийж нийслэлийн мэргэжлийн хяналтын байгууллагад хөрвүүлнэ. Мэргэжлийн хяналтын байгууллага нь тухайн барилгад судалгаа хийж улсын ахлах байцаагчийн дүгнэлтээр ашиглалтын шаардлага хангахгүй гэдгийг тогтоож барилга ашиглахыг хориглосон дүгнэлтийг аймаг нийслэлийн засаг даргуулан холбогдох байгууллагад хөрвүүлнэ. Тус дүгнэлтийг үндэслэн аймаг нийслэлийн засаг дарга нар ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцны барилгыг буулган шинээр барилгажуулах тухай загримжийг гаргадаг байна. Манай барьч тэр хавьда үнэхээр муухай харагдаж байгаа шүү. Иргэн тойронд сайхан өндөр барилгууд баригдаад л гаднаа тоглоомын талбайтай машины зогсоолтой гэд ямар ч сайхан юм бэ. Манай байр гэж будг нь халцарчсан навтайс нь юм харагдах юм аа. Санаа зовмоор. Тийм ээ. Дээрээс нь чи байнга засвар хийнэ. Ер нь тэгээ чи манай байнга үйлчлүүлж болж байгаа юм да. За яашгаа. За найз нь яах вэ? Гэр доторхоо бол засал сэлбэ болоод л. Манай байр хан тааз, дээвэр туурах, цахилгаан сам ман гэдэг бүр нийтээр авах юм байхгүй муудчихсан. Аргаа ороо зарыг ихэр хүн авахгүй маа.
Тэгээ ингээд л жилийн жил засвар игээд л явж байна шүү дээ мөн айзна. Танах шиг хуучин байрыг шинэ байр болгох боломж бий гэсэн шүү. Тийм үү? Бүш ямар боломж юм бэ? Ашиглахыг хориглосон дүгнэлт гарсан орон сууц эзэмшигчдийн 80-аас доошгүй хувь нь тухайн орон сууцыг буулган оронд нь шинэ орон сууц барихыг зөвшөөрөх санал хүсэлтэд аймаг болон нийслэлийн засаг дарга нарт хүргүүлнэ. Төсөл хэрэгжүүлэгчийг хэрхэн сонгох вэ? Аймаг нийслэлийн барилга хот байгуулалтын алба нь төслийн хэрэгжүүлэгчийн сонгон шалгаруулах мэдээллийг хэвлэл мэдээллийн хэрэгслээр 14 хоногийн дотор олон нийтэд мэдээлнэ. Тухайн засаг даргын иргэдийн төлөөллийг оролцуулан байгуулсан үнэлгээний хороо төсөл хэрэгжүүлэгчийг ил тод байдлаар сонгон шалгаруулна. Шалгарсан төсөл хэрэгжүүлэгч нь шаардлага хангасан төслийг боловсруулж батлуулах бөгөөд тухайн орон сууцны барилгын үл хөдлөх эд хөрөнгийн өмчлөгчтэй 2 болон 3 талт гэрээг байгуулна. Гэрээнд дараах зүйлсийг тусгасан байна. Худалдан авах тохиролцоо хийсэн тохиолдолд төлбөр төлөх хугацаа, солих орон сууцны давхар, өрөөний тоо, сууцны талбайн хэмжээ, орон сууц ашиглалтанд орох хугацаа, төрс суурьшуулах асуудлыг шийдвэрлэх талаар төсөл хэрэгжих явцад үүсэж болох эрсдэл, түүнийг шийдвэрлэх арга хэмжээ багтсан байна. Төсөл хэрэгжүүлэгч нь аймаг нийслэлийн засаг даргаас олгогдсон төсөл хэрэгжүүлэх эрхээ бусдад шилжүүлэх эрхгүй бөгөөд төсөл хэрэгжүүлэх талбайн жишг 1 ба түүнээс дээш барилга байгууламж байна. Тухайн засаг дарга сонгогдсон аж ахуй нэгжийг төсөл хэрэгжүүлэгчээр батламжилж 3 талт гэрээ байгуулах эрх олгох тухай захирамж гаргаж гэрээг байгуулсан цагаас эхлэн төсөл хэрэгжиж эхэлнэ. Төсөл хэрэгжүүлэгч нь барилгачлалтын төслийн дагуу загвар зургийг батлуулан барилгын ажлыг эхлүүлэх, үргэлжлүүлэх зөвшөөрөл авч барилгыг буулган шинээр барина. Төсөл хэрэгжүүлэгч тухайн барилгыг буулган шинээр барих үйл ажиллагааны явцад газрын эрх төрийн мэдэлд байна. Хүүе, энэ төсөлд чи хамрагдаад хуучин байраа шинэ байр болгочихвол мөн сайхнаа. Гэхдээ тэгээд шинэ байр баригдаж байх хугацаанд бид чинь ингээд хаана амьдрах юм бэ? Энэ ч яста асуудал шүү. Харин тийм янз бүрийн асуудал гарна. Гэхдээ энэ болгоны шийдвэрлсэн дүрмж юм байгаа билүү дээ. За тийм дээ. За төслийн явцад ард иргэдийн дунд ойлгомжгүй маргаан дагуулдаг асуудал нь бол нөхөн алгуурын асуудал байдаг. Төслийг хэрэгжих хугацаанд иргэд түр хаана оршин суух вэ? Хэдийн эр хэмжээний нөхөн олгор авах вэ? Хэрхэн тооцох вэ зэргийг хот суурин газрыг дахин хөгжүүлэх үйл ажиллагааны нөхөх олгор олгох журамд дараах байдлаар тусгасан байна. Нөхөх олгорын хэмжээг тогтоохдоо үл хөдлөх эд хөрөнгө өмчлөгч, эзэмшигч иргэн, хуулийн этгээдийн хууль ёсны эрх ашиг, амжиргаа, аж ахуйн нөхцөлийг өмнө нь байснаас дордуулахгүй зарчмыг баримтлан харилцсан тохиролцож тогтооно. Нөхөх олгорын журамд нүүлгэлтийн зардал, төр суурьших зардал буюу төсөл хэрэгжиж дуусах хүртэлх хугацаанд төр суурьшуулах асуудлыг дараах хэлбэрээр шийдвэрлэнэ. Үүнд түрээсийн төлбөр авах, одоо амьдарч байгаа өрөөний тоогоор ялгартай. Төсөл хэрэгжүүлэгчийн санал болгосон байранд амьдарч болох, түрээсийн төлбөр авалгүй шинэ орон сууцны талбайн хэмжээг нэмэгдүүлэх, нөхөх олгорын мөнгөн хэлбэрээр эсвэл эд хөрөнгөөр дүүцүүлэн олгож болох бөгөөд талууд харилцан тохиролцсны үндсэн дээр 3 талт гэрээгээр зохицуулагдах ба төсөл хэрэгжүүлэгч хариуцна. Төсөл хэрэгжүүлж дуусах үе шат. Батлагдсан зураг төслийн дагуу барилгын ажлыг гүйцэтгэж ашиглалтанд хүлээлгэн өгөх, үл хөдлөх эд хөрөнгө өмчлөгч, эзэмшигчийн эрхийг шинжилэн бүртгүүлэх, төслийн хэрэгжилтийн тайлан санхүүгийн бүртгэл тооцоог гаргаж, гэрээний биелэлтийг дүгнэн, хяналтын хороогоор хэрэгжүүлж, үнэлгээ дүгнэлтийг гаргуулж, төслийг дуусгавар болгоно. Ер нь энэ төслийг сайн судлах хэрэгтэй юм байна да. Тэгэхгүй. Ер нь энэ төсөл чинь Улаанбаатарын хэд хэдэн дүүрэгт хэрэгжиж байгаа гэсэн шүү. Гүн найз нь байнга засвар хийж, алийн болгон танаа байнгын үйлчлүүлэгч гэж хэлүүлэх хэвдээ тийм ээ. Ер нь найз нь энэ төсөлд хамрагдана. За, баярлалаа найзаа. Баярлалаа. Ашиглалтын шаардлага хангахгүй нийтийн зориулалтаа орон сууцнуудыг буулгаж оронд нь шинэ орон сууц барих төсөл улс орон даяар амжилттай хэрэгжиж байна. Өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод хан уул, Баянгол, Баянзүрх дүүрэгт энэ төсөл амжилттай хэрэгжиж, иргэд шинэ орон сууцнаа орж, эрүүл, аюулгүй орчинд амьдарсаар байна. Харин та энэ төсөлд хамрагдахыг хүсэж байна уу? Ашиглалтын шаардлага хангахгүй нийтийн зориулалтын орон сууцны барилгыг буулган шинээр барих төсөл хэрэгжснээр иргэдийн эрүүл, аюулгүй, таатай орчинд амьдрах эрх бий болох бөгөөд энэхүү төсөлд иргэн таны оролцоо хамгийн чухал.